Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах зарах солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмэнээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмэнээс. Ажил давн, ажил хайж байна. Хамтарч ажиллах зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмэнээс. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгэмэн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. 3D металл хайч зарах буюу хамтран ажиллана, олон үйлдэлээр хайгуулах их боломжтой. Харилцаг хутас 8830-3042. Машинтай худалдааны төлөөлөгч дөрвөн хүн ажил давна. Бэлэн мөнгөний борлуулалтыг нэмэгдүүлэх эрч хүчтэй өөртөө итгэлтэй залуучуудыг ажилд урьж байна. Офис дээр тестийн шалгалт өгөө тэнцсэн байх шаардлагатай. Шалгалт өгөх хаяг Баянзүрх дүүрэг амгалан захын хаан банктай талын хаалгаар ороод 3-305 тоот. Grand Smart компани, офисын байр. Харилцаа хутас 89-9-8-1. Хурдан шалгамгаа хөдөлгөөнтэй ажилсаг, ажлын ачаалт даах чадвартай, үйлчилгээний байгууллагад ажиллаж байсан үйлчлэгч ажил давна. Харилцаа хутас 70-1-8-94-1-6-1. Сансарт нэг давхарт нэг өрөө байр зарна. Жич гэр цэцэрлэг өдөр үнжүүлэх офисын зориултаар ашиглах боломжтой. Харилцаа хутас 90-16-21-16-89-19-63-55. Барилгын компани худалдаж авна. 5-9 давхрын зөвшөөрөлтэй өргүй барилгын компани худалдаж авна. Харилцаа хутас 94-40-10-99. Богны аманд тансаг зэрэглэлийн 3 өрөө 2 машины гаражтай орон сууцыг тухайн байрны ханшнаас хямд зарна. Нэмэлт суруудыг оруулж өгсөн үн 500 сая. Харилцаа хутас 89-3-345-90-7-76-42. 13 дугаар хороолол 130 м квадрат 6-8 машины гараж зарна. Харилцаа хутас 90-11-44-79. Хотын төвд багшийн сургуулийн оролцоо 31 м квадрат офисын өрөө түрээслүүлнэ. Утас 90-8-52-65. Хаан ул дүүрэг цэлмэг отхонд 87 м квадрат 3 өрөө байр зарна. Гаражтай 1 м квадрат 1,850,000 төгрөг. Гараж 15 сая. Харилцаа хутас 98139-98911-44. Баянзүрх дүүрэг Китэмсийн хажууд Дулаахан 57 м квадрат цэвэрхэн 2 өрөө байр зарна. Харилцаа хутас 90-10-5866-90-58-66. Баянгол дүүрэг 6 дугаар бичил хороололт 28 дугаар дунд сургуулийн хажуугийн хуучны 9 давхар байрны 3 давхрын наран талдаа байрлалтай 2 өрөө байр зарна. Мөн түрээслүүлнэ. Харилцаа хутас 90-16-6-32. Сансарт 1 давхрын 2 өрөө байр зарна. Гэр цэцэрлэг өдөр үнжүүлэх офисын зориултаар ашиглах боломжтой. Харилцаа хутас 90-16-21-26-89-19-63-55. 13 дугаар хороололт Өксөрмөл 9 давхрын 14 дугаар байрны 5 давхарт гал тогоо байна. Нойлын өрөөнд бүх тусдаа урт том тагттай 2 өрөө байр маш хямд зарна. Маш дулаахан, дуу чимээгүй, үдэгдэх орчин байгалийн гэрэл сайтай. Утас кабельтай, гадаа үүдэндээ хүүхдийн тоглоомын талбай, нарлах талбайтай, машин зогсох боломжтой. Харилцаа хутас 94-8-65. Урагшаа харсан 3 цонхтой, нарны тусгал сайтай, богд уул сайхан харагддаг байрны урд хэсэгт хөөхд хөвшид нарлах уужуу сайхан том талбайтай, шин лифттэй 3 өрөө байр зарна. 2 жижиг өрөөний балкон нийлүүлсэн, харилцаа хутас 95-95-14-5-94-9-14-5. Сүхбаатар дүүрэг 7 буудал тасмал замдаа ойр үйлдвэрлэл үйлчилгээ явуулах болон нийтийн байр барилга барих боломжтой. 1000 м квадрат талбайтай газартай өвлийн байшинтай хашаа зарна. Харилцаа хутас 96-32-80-96-30-85-89. Дарихийн шин буудалд төв зам дагуу байрлалтай автобусны буудал худаг ус бүх үйлчилгээнд ойр тэгшин нэг айлын хоосон хашаа яралтай зарна. Харилцаа хутас 94-45-55-21-86-3-13-61. Баян хошууны шинэ эцэс төвийн дулаан цэвэрус 380 вольтод холбогдсон дээр өдөр үнжүүлэх 20 хүүхдийн цэцэрлэгтэй доороо түрээсийн 8 айлтай 350 м квадрат газартай бичиг оронт бүрэн объект яралтай зарна. Сарын орлого 2.5 сая, үн 230 саяас сайн ярна. Байраар бартер хийн. Харилцаа хутас 99-34-76-96-5-39-38.
Цонгой архан дүүрэг тахилтад худаг буудалдаа маш ойрхон 7-10 хэмжээтэй байшин 3-4 хэмжээтэй гаражийн хамт зарна. Газар 0.4га банкны зээлд хамрагдах боломжтой. Харилцаа хутас 94-17-85-88-65-44-77. 5 хантаа гэрийн шал зарна. Үн 200 мянган төгрөг. Харилцаа хутас 99-11-44-79. Цонгой архам дүүргийн тахилтад байрлалтай 0.8га газартай 11.8 харьцаатай өвлийн байшинтай газар зарна. Бичиг аримт бүрэн цэвэр бохирог шийдсэн. Харилцаа хутас 96-5-7-21. Богны аманд тансаг зэрэглэлийн 3 өрөө 2 машины гаражтай орон сууцны тухайн байрны ханшнаас хямдар зарна. Нэмэлт сууруудыг оруулж өгсөн. Үн 500 сая. Харилцаа хутас 89-3-3-45-99-7-76-42. Гүнд цусланд байрлалтай 7.8 хэмжээтэй өвөл зууны Канад технологиор барьсан 2 шин байшин зарна. Тус бүрэг 50-50 саяас ярна. Мөн машин оролцуулж болно. Харилцаа хутас 88.1-70-88.1-20-19. 5 буудалд худаг буудал төв замдаа ойрхон байрлал сайтай хашаа өвлийн 2 давхар орон сууц доороо 2-3 машины гараж болон Мужан цехийг бүх тоног төхөөрөмжийн хамт зарна. Харилцаа хутас 99-83-85-99-40-34. Бүгд найрамдах Солонгос улсын Санчин хотын Санчин Форст коллежид суралцсангаа цалинтай дадлага хийх боломжтой 2.5 жилийн төлбөрт нэмэлт эсэлт эхэллээ. Бүртгэлийн тоо хязгаартай. Харилцаа хутас 98-78-89-99-7-69-6. Берлин хотод 1 жил хүртэл хугацаагаар герман хэлний бүртгэл курст суралцгаая. Германы их сургуульд элсэн ороход хүлээн зөвшөөрөгдсөн тест дэв DSS шалгалтыг амжилттай өгснөөр их сургуульд үргэлжлүүлэн суралцах боломжтой. Харилцаа хутас 99-7-60-6-70-12-69-6-99-69-69-6. Герман багштай герман хэлний сургууль чин нэслэлт эхэллээ. Хичээллэх цагууд өглөө өдөр оройн элчтэй анхан шат даваагарыг бүр эхлэн. Герман хэлний актем натур шүүц харилцаа хутас 70-12-69-6-99-69-6. 1997 оны 2011 онд орж ирсэн хий хэмгүй хагас ачааны Стана машин яралтай хямд зарна. Харилцаа хутас 96-16-76-23-95-1-25-91. Америкийн нэгдсэн улсаас орж ирсэн Монголд яваагүй гайлын бичгтээ 2007 оны Toyota Tundra Limited зарна. Сайн яриад өгн. Class Auto Center харилцаа хутас 99-11-42-99-6-42-52. Америкийн нэгдсэн улсаас орж ирсэн Монголд яваагүй гайлын бичгтээ бүтэн армор тоноглолттой 2010 оны Toyota Tundra зарна. Class Auto Center харилцаа хутас 99-11-42-52-99-54-8-20. 2002 оны 2013 онд орж ирсэн Daewoo 60 хөлт зарах буюу төлбөрийн ямарч нөхслөөр хийнэ. Харилцаа хутас 99-11-81-70. Бүрэн хуяглагдсан үнд цэнэ ачаа тээвэрлэлд хамгаалтын зориултаа Fortrack маркийн автомашиныг зарна. Уул урхаа болон банкнд ашиглах боломжтой. Харилцаа хутас 83-86-68. Хөвсгөл аймгийн зайран 9 чанаа өгч ямцын алтан хундаг боогийн өвцөөр үзэж бүх төрлийн арга засал хийж байна. Мөн хоолой, ходоодны хавдар шарах эдгээн харилцаа хутас 99-88-82-69. Наран цан хөвлөөр бүх төрлийн вакуум цан хаалгах, шилэн хана хаалгах хийнэ. Харилцаа хутас 99-93-86-24-96-33-39-9. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, шүүр хэд хутга, домб сав суулга, шүүр, авдар ширээ, мөнгөн аяг эдлүүд болон бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Харилцаа хутас 99-24-29. 1977 онд Дархан хотын политехникум гидр геологийн ангийг төгссөн Цэдэн Доржийн Санжааж Жамцыг ангийн хамт олон хайж байна. Холбоо барина уу? Харилцаа хутас 96-51-47-95-46-75-98. Та бүхэнд зар мэдээ сонин редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цаг имэйл сайтэд ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Та телевизийн зар өгөх бол Улаанбаатар хотод байрлалтай 200 гаруй сонин борлуулагч болон зар мэдээ цаг имэйл сайтын онцлог зар болонд хандна уу.